Өнөөдрийн манай 7 Spy болонгаар жүжигчин амбигийн талаарх мэдээлэл. Монгол улсын гай жүжигчин Дуучин Балармаа Бахараас дуранд дургүй. Жүжигчин Эрдэнэ Чимэг 7 Spy дарамт. Эдгээр мэдээллүүдийг өнөөдрийн манай 7 Spy болонгаар хүлээ авч үзээрэй. Мэдээнд эргэн тавтай байрлалаа. Манай 7 Spy бол эхэлж байна. Манай 7 Spy болон гараа та бүхэнд Монголын урлаг соёлын одод болон улс төр олон нийтийн хүмүүсийг дурандсан Бапараас сурвалжлагыг хүргэдэг байгаа. За өнөөдрийн манай ихний Бапараас дуранд маань жүжигчин амбигийн талаарх мэдээлэл байгаа. За түүний талаар мэдээж таал төгслөө гэсэн мэдээлэл гарсан байгаа. Энэ тухайн мэдээллийг дэлгэнгүүг сулавч үзээрэй. Жүжигчин амбигийн талаар нийгэмд сүүлийн өдрүүдэд нэлээдгүй таагүй мэдээ сонсогдох болсон. Учир нь гэвэл түүнийг таалал төгслөө гэсэн ташаа мэдээлэл гарсан байгаа. Энэ тухайн мэдээллийн үнэн бодитыг нь мэдээлэхээр манай 7 Spy болон ажилласан байгаа. Ингээд жүжигчин амбитэй хэлсэн сурвалжлагыг та бүхэндээ хүргэж байна. Яг та одоо ямар уран бүтээл дээр ажиллаж байна? Энэ төрийн сэрхэлт зохиолч Мегурган зохиол Найрын чирээний үзэгч мюзикл 18-19-нд нээлтээ хийхэд сургал хийж байна. Та нээлт хийх үү? Соёлын төргөнд хийхдээ маш олон хүмүүс нийсэн уран бүтээл. Энэ угаасаа энэ Монголын сонгодог болсон тийм уран бүтээлтэй зохиол л доо. Энийг ерөөсөө талигч одоо манайхан дээр говийн зэрлийг арслан дүрээр таньдаг тий. Дорцсон байгаа өөрөө захиалж мөрөөд бичүүлээд тэгээд энийг сонгодог болоод үлдсэнийг одоо мэдчихэнэ л да. Тэгэд энийг хийхдээ одоо бараг 100 гаруй уран бүтээс нийлээд энэ амьд оркестр хөгжмөнтэй хөгжмөн маань болорхоо хийж байгаа одоо энэ дуусах шатанд орж байна. Тайз маань маш том нүсэр тайз хийгдээд одоо дуусах байна яг хугацаанда. Тэг өнөөдөр мюзикл хийгээд өнөөдөр тоглосон одоо алдарт ардын жүжигчдэн амьд сүр мэж идэг ган төмөргөө мэгун наруугаа тэр хоёр хүмүүс одоо Эрдэнэ зам битэрт зөвлөнө зөвлж байгаа мэдээ тэр хоёрноос илүү тоглоно гэж бид ирэв байх. Гэхдээ одоо тэр хоёрноос битэр зөвлөгөө авна. Дорн тамид хөгжим драмаар нь тавьж исэн маам хүн ариулагч юм байж байгаа. Бас зөвлөхөр ажиллана. Тэ юм одоо дорн тамид дээр алдартай том том жүжигчдийн өөр хүмүүсд ач хүч зэнер нь энэ төчийн бүжиг жижиг хэсгүүдэд орж тоглож байгаа. Энэ бол одоо миний нэг мөрөөдөл байсан. Энийг л хийж энэ да. За тэгэхээр таны талаар нийгэмд одоо бас нэг жижигхэн асуудал үүсчихсэн байгаа. Энэ талаар юу нэмар бодлоо? Уу яхаа нүчгдэр тийм бол энэ бол яг жоохон зөчирдсэн. Эвгүй байт юм байна. Урдны юм тохиолж исэн биз тээ. Ер нь яг би бас яг тийм эсгэр нэг жилийн өмнө би бас нэлийн хүнд өвчнд нэрмэтэд. Тэгээ сайхан ахнаар найз нөхдөхөө буян гişгэр тээ. Ингээд босч ирсэн. Өөрийнхөө сайхан хүмүүс сэтгэлээр тэр яг тэр өвчний дагаад ард нь гарцсан л да. Тэгээд одоо яг ингээд анхны горон битэлд орж ирэх үед өчтөрийн байдлаа нэг юм явсанд маш их харамсаж байна. Тий, тэгтээ бол муу санч одоо ямар нэгэн гур гадаад энэ гадаад байт Монгол өгч юм уу сахилх гэдэг бичсэн мэс нэг үүсэхгүй л дээ. Тэгээд тэдэрт гомдоод байх юм бол байхгүй зүгээр гол нь энд маш олон найзууд маань өчтөр ингээл уцаар тэр найзууд руу маань ярьд юм бэ. Одоо яг насурцсан гэсэн бахан надруу залхахаас айгаад тэгээ би орон орон сургуультай юм чинь уц сол зоо хаалттай. Тэнгүүд нөгөө яг дотны найзууд маань их сэтгэлэн зовсон байсан. Тэдэнд л үе яриад тэдэр маань бүр гэрээр ирцгээгээд ахнаар махнаар яриад багш нар одоо чимжлөө багш нар уйлж яриад өрх юм. Хүмүүс аюу тийм юу байдалд орцоос л да. Тэрийг бол нөхч орс гэх юм байсан. Тэр гадны бас нэг миний найзууд гадаад найзтан нар маань энэ уран бүтээлд бас хувь нэмэр оруулж ингэж олцож байгаа. Тэд нар маань энэ төрөл аюу хүн цохолт бас л да. Тэгээд гол нь яхаа хүмүүс зөвшөөрөдөд ах урднаас нэг жил гарын тайзан дээр тоглож уран бүтээлд байгаагүй байж гад ингэчэнгүүт хүмүүс аюу юу болчих юм л да. Яг үний юм шиг санагдсан. Би өөрө тэр комиксыг уншаад үртэл би өөрөө нөлөөс гарч хамар ширхсэн л да. Нэр үнэхэр юм бол ямар хэвтрийм бай. Хүмүүс ер нь манай монголчууд угаасаа жоохон ядраад жоохон зүтрээд ингэж явах үедээ цөөхнөгөө мэдчих нэг юмд туслах гэдэг нь хүн болгонд тэгдэм бай. Аа жоохон сагаад явж явах үедээ бол цөөхөн гэдэг марч тийм үү да тий. Тэг тийм үү даа л гэж санагдчихил. Тэг одоо хүртэл утсан гэж байнгын залгаатай ингээд хөтэй гаданаас миний маш өндөр настай ээж маань байтгал та. Дорн тамид хөтэй байдагт ээж маань сонсоол. Бас ивгүй юм да. Тэг 80 гарсан гөшн тэгэд нэг твиттерт ороод тэрийгээр интернет ороод байждаг болохоор араалаач тэр наануугаа ихч мэгч рүү хилэлэл болгосон л да. Тэгээ одоо зүгээр энд бол нэг хайхтар сэтэл санаа яасан юм байхгүй. Тэр манайсууд маань хэлсэн ахнаар махнаар надад хэлжлээ. Мөнхөрдөг гээл те. Тим яриа байдаг болохоор нэг хайхтар яасан юм алга. За баярлалаа. Дамгуутал зүйл гэсэн. За баярлалаа.
Манай Seven Spy болон үргэлжлүүлж байна. Манай дараагийн мэдээлэлд Монгол улсын гай түтгчин дуучин Болормаг Дурнцан Бавпараас сурчлагыг та бүхэнд хүргэх болно. Тэрээр нэгэн тайзны ард байгаа дүрсийг та бүхэнд хүргэх болно. Энэ тухайн мэдээллийг дэлгэрэнгүй өгсөл авч үзээрэй. Мөн манай Бавпараас дуранд Монгол улсын гай түтгчин дуучин Болормаа орсон байгаа. Тэрээр манай Бавпараас дуранд буухта өнгөрөх өдөр болсон нэгэн урлагийн тайлан тоглолтод хүрэлцэн ирж өөрийн ая дуугаа өргөх гэж байгаатай манай дуран таарсан юм а. Тайзны арын өрөөнд бусад мэрэгжил нэгтэй хүмүүстэйг халуун яриа өрнүүлж байгаа дүрсийг манай Seven Spy дунд үлдээсэн. Уг тоглолтод өөрийн уран бүтээл болох хайр байдаг данго гих зэрэг уран бүтээлүүдээ өргөн барьж үзэгчдийг баясгасан билээ. Харин дашрам сонирхолч хэлэхэд дуучин бүсгүй манай папарац дуранд буухыг хүсээгүй учир нь өөрөөс нь зөвшөөрөл аваагүй гэсэн шалтгааныг бидэнд хэлж байсан юм а. Үүнийг залруулж мэдээлэхэд альч улсын папарац дуран авах гэж байгаа хүнээсээ зөвшөөрөл авдаггүй юм байна. Хэрвээ авсан тохиолдолд тэр нь ямарч папарац дуран биш болчихдаг юм байна. Ингээд та бүхэнд дуучин Болормаг Дурнцан папарац сурвалжлагыг хүргэлээ. Сүүлийн үед урлагаас тодорхойгоо хугацаагаар хөндөрөөдсөн Эрдэнэ Чимэг манай папарац дуранд буусан байгаа. Энэ тухайн мэдээллээр манай Seven Spy болон өргөжлөх болно. Жүжигчин Эрдэнэ Чимэг их энэ бүсгүйг урлагаас хэсэг хугацаагаар хөндөрөх болсныг нь мэдэх хүмүүс мэдэж байгаа билээ. Тэгвэл тэрээр саяхан болсон улаан хевсний ёслолд хүрэлцэн ирснээр мөн манай папарац дуранд буусан юм а. Оролцогчийн хувьар биш үзэгчийн хувьар ирсэн байгаа харагдсан. Тодрууч хэлбэл энгийн ховцолсон хар нүдний шил зүйсэн үсээ боосноос нь харж болох нэ. Харин түүнийг урлагийн салбарт эрч хүчтэйгээр орж байсныг манай үзэгчид мэднэ. Тэгвэл тэрээр одоо урлагаас тодорхойгоо хугацаагаар чөлөөлөд байгаа юм байна. Гисэн хэдий ч түүнийг урлагаас гарсан гэж хэлж болохгүй байна. Учир нь гэвэл их сурвалжийн мэдээснээр бол тэрээр багш хийж байгаа бөгөөд тэр дундаа багшлахтаа урлагийн багшийн ажлыг хийж байгаа гинэ. Мэдэн дээргийн тавтай морилно 7 News үргэлжилж байна. Манай хөтөлбөр 7 Tech болонгаар үргэлжилнэ. Манай өнөөдрийн 7 Tech болонгаар та бүхэн. Манай өнөөдөр хятад улсад хоёр хиймэл дагуулыг нэг хуучингаар анхудаа хөргөлөө. Маш төгс дуутай Мурамаса 8 ганж гэж Эдгэр болон бусад мэдээллийг манай 7 Tech болонгаас хүлээн авч сонирхоорой. Эргэн тавтай морилно. Манай 7 Tech болон эхэлж байна. Манай 7 Tech болонгаар та бүхэнд шинжлэх ухааны технологийн болон IT технологийн хамгийн сүр үеийн мэдээллийг та бүхэндээ хүргэхийг хичээдэг. Манай өмнөд хөрш хятад улсад нэг пуужингаар хоёр хиймэл дагуулыг анхудаа хөргөлөө. Энэ мэдээллээр манай 7 Tech болон эхэлж байна. Манай өмнөд хөрш бүгд найрамдах хятад ард улсад анх удаа нэг буужингаар хоёр навигацийн хиймэл дагуулах хөргөх үйл ажиллагаа амжилттай болж өнгөрснийг Синхуа агентлаг мэдээлж байна. Бэйтүү системийн эдгээр хиймэл дагуул бүхий буужингуудыг Хятадын өмнөд нутгийн Сичуан мужийн сансрын хөдлөгийн буудлаас 30-ны өглөөний 4 цаг 50 минутанд хөргсөн тухай. Эдгээр хиймэл дагуулууд нь дэлхийн дунд болон өндөр тойрог замд ажиллах ёстой тухай мэдээлж байна. Бэйтүү навигацийн систем нь Америкийн GPS, Орсын GLONASS-тай адил чиглэл байрал тодорхойлох үүрэгтэй бөгөөд энэ төсөл Хятад улсад 2000 оноос эхтэй. Одоогоор Хятадын 13 хиймэл дагуул дэлхийн тойрог замд ажиллаж байна. Seven Tech болонг сонгон үзэж байгаа үзэгчдэд баярлалаа. Мурамаса 8 ганч ихвч маш төгс дуутай болжээ. Энэ мэдээллээр манай 7 Tech болон үргэлжилж байна. Жинхэнэ хөгжим сонирхогчд төгс дууралтай акустикийн системд мөнгө хайрладаг гэдэг. Тэгвэл Японы Japan Final Audio Design компани яг ийм төгс дууралтай хосгүй чихвч бүтээснэ. Мурамаса 8 гэж нэрлэсэн нь 80,000 долларын үнэтэй гинэ. Ийм мөнгөөр сайн явж байгаа машин авч болгоч. Энэ Мурамаса 8 чихвч нь хос 40 мм-ийн чанга эрэгчтэй болон олон техникийн гоц шийдэлтэй. Хэдийгээр 850 грамын жинтэй гэдэгч энэ чихвчний ихэнх деталлуудыг зэвэрдгүй бат бөх гангаар хийсэнд байдаг ажээ. Одоогоор ийм их төмөр метал хийдтэй чихвч дэлхийд үгүй гинэ. Бараг л үзмэрийн гимээр болсон энэ гоёмсог чихвчийг
акустик систем гэхээс айл гэрийн чухал үнэт эдлэл гэвэл зохих ажээ. Бидний үлдсэн 7 Tech болон хүлээж авшигдсан үзэгчдэд баярлалаа. Харин манай хөтөлбөр 7 Plus болонгаар үргэлжилж байна. Өнөөдрийн 7 Plus болонгаар авраг галууны айлс шинэд Малакайтай танилцсан уу? Эдгээр мэдээллийг өнөөдрийн 7 Plus болонгаас хүлээж үзээрэй. Мэдээнд дээргийн тавтай морилно 7 Plus эхэлж байна. Дэлхийн эдийн хамгийн сонирхолтой мэдээллүүдээс төвөрлөж хүргэдэг 7 Plus-ийн өнөөдрийнхний мэдээлэлээр авраг галууны аяллалын тухай мэдээллийг хүргэе. Аврал том шар галуу дэлхийг тойрон аялах аялалтаа гаргахад бэлэн болжээ. Германы уран бүтээлч Florian Hofmann энэ аврах хэмжээг 5 жил хадгалахын тулд бүтээсэн гэх бөгөөд холын хот Шинэ Зеландийн Auckland, Японы Osaka, Францын Loire-Valley зэрэг хотуудаар аялахаар эхний чиглэлээ тогтоогоод байгаа юм байна. Аврах галуу хэл дамнан арил сүнг шашин шүтлэг гээд ялгаагүй дэлхийн бүхэл хүмүүстэй мэдчлэх бөгөөд зорилго нь дэлхийн инх тайвны төлөө юм гэнэ. Seven Plus-ийн дараагийн мэдээлэлээр сайхан Aviaslyg Британчууд нэвтрүүлгээр орж маш олон үзэгчдийг уйлуулж чадсан шинэхэн од Малакайг танилцуулах гэж байна. Авеслиг Британчууд шоу нэвтрүүлэгт очсон 9 настай Малакай Полху дэлхийн нийтийн хайрыг татаж байна. Тэрээр гимгүй цайлган сэтгэл хөдлөлөөр үзэгчдийг уйлуулсан бөгөөд тайзан дээр анх удаа гарч буй хүү гайхалтай дуулж эхэлсэн ч сандарсантай угаамарсан учраас сандран ийхүү уйлж байна. Түүнийг дуулж эхэлгэж чуугчд инээ талдан олзуурхсан боловч Малакай хүү алдаа гаргасандаа балмагдаж хоолон зангиран уйлсан байна. Малакай хүү дуучин Beyoncé-ийн Listen дууг дуулсан бөгөөд хэрв шоуны ялагч болж 500 мянган фунт стерлинг хожвол төрсөн өдрөө хизээч мартагдахааргүй сайхан тэмдэглэл нь хэмээн бодож уг шоуг зорин ирсэн нь энэ юм байна. Аманда Алиша хүртэл яхаа мэдэхгүй сандарсан бөгөөд чи бол од хэмээн түүнийг тайлбарулжээ. Энэ үед эжин тайзан дээр гарч ирэн хүүгээ тавьшруулснаар тэр дуугаа үргэлжлүүлэн дахин амжилттай дуулжээ. Малакай хүү дөрөн шүгчээс тийм гэсэн хариултыг авч чадсан ба шүгч Дэвид Уильямс түүнд би чамд сая удаа тийм гэж хэлмээр өн хэмээн хэлсэн байна. A million % yes. Өнөөдрийн 7 Plus болонгийн мэдээлүүдийг та бүхэнд хүргэлээ. Сонирхолтой сайхан мэдээлэл өгтлөө. Ялангуяа Aviaslyg Британчууд нэвтрүүлэгт оролцож байгаа тэр Малакай хүүгийн тухай мэдээлэл их тийм ээ. Сүүлийн үед Entertainment ертөнцид нэлээд их шуугиан тарайдаг мэдээллүүдийг бол яг харахгүй юм байна тийм ээ. Тэгээд төрсөн өдрийн тэмдэглэх мөнгө олох хэрэгтэй болсон үднээс энэ тэмцээнд оролцож ялах ялалтай болох шаардлагатай болж байгаа тухайга бас ярьсан билээ тийм ээ. Үнэхээр сэтгэл хөдлөм сайхан дуллаа тэр хүү тийм ээ. Би бас анх энэ хүүгийн бичлэгийг үзчихэд өмнөдөө бас яг дагаад нулимс гарсан та яагаад тэгэж өвснөө бол мэдэхгүй байна. Ямар ч байсан эмгтээчүүд тэндээс эмгтээчүүд бол бүгд хүүг өрөвдөд сэтгэл нь хөдлөөд үйлж ах шиг байсан. Миний ч гэсэн бас нулимс гарч байсан. Ингээд энэ хүү бол дуулчаад тэгээд үйлсэд ээж нь эргэж гарч ирээд аргацсны дараа дахиж дуугаа бүтнээр нь дуулсан байгаа. Харин би өндрийнхаас өвнөөс мэдээлэл хэлбэрийн төгсгөлд энэ хүүгийн дуу бүтнээр нь явуулах хүсэлтэй байна. Ингээд ямар ч та чийлэн өдрийнхөө мэдээлэл хэлбэрийг төгсгөе. Харин үргэлжлэлт нь хүүгийн дуу бүтнээр нь гарах болно. Манай дараагийн өдрөөс хөтлөх баяртай үзэгчтэй.
Listen to the song here in my heart. Melody I start but can't complete. Listen to the sound from deep.